За, өнөөдөр Монгол улсад 627 хууль одоо хэрэгжиж мөрдөгдөж ажиллаж байна. За, энэ хуулиуд дотроос одоо хэрэгжихгүй байгаа муу хэрэгжиж байгаа хуулиудын нэг бол төрийн албаны тухай хуулиа гэж ингэж үзэж байгаа. За, манай үндсэн хуульд энэ 46-гийн 2-т заасан байгаа. Тэгээ ард түмнийхээ тусын тулд төрийн ашиг сонирхол нийцүүлж захирагдаж ажиллана гэдэг ингээд заасан байна. Үндэсний хөгжлийн цогц бодлого 2005 оны цогц бодлогод одоо бас заасан байгаа. Чадварлаг хүмүүсээр одоо төрийн албыг бэхжүүлнэ гэдэг. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлагаа 2030 оны одоо энэ үзэл баримтлалд бас одоо энэ боловсон хүчний чадварын асуудлыг бас өндөр тавьж одоо энэ баримт бичгийг гаргасан байна. Харамсалтай нь бол ерөөсөө хэрэгжихгүй байгаа юм л да. Тэгээ харамсалтай. Монгол улсын хувьд бол өнөөдөр хөгжлийн хувьд бол мохордолд орсон байна. Бид нар өнөөдөр гар утас барьж байна. Буруу зөвөрүүлтэй машин унаа явж байна. За, энэ бол дэлхийн хэмжээний холбоомжтой бол Монголд нэвтэрч байгаа. Яг яс эдийн засгийн суурь үзүүлэлтүүдийг аваад үзэхээр 2016-17 оны одоо үзүүлэлтүүд дэг үзүүлэлт 1989 оны гол үзүүлэлтээс буурсан байна. Тэгэхээр 27 жилийн хугацаанд Монголын хөгжил бол юу гэхээр урагшаагсангүй гэсэн юм төгөл байна. Энийг би хэлж байгаа юм биш, олон улсын байгууллагууд, судлаачдын гаргаж ирсэн судалгаа байгаа шүү энэ бол. Тэгэхээр альва одоо мухардал, хямралын буруутай нь бол буруутай шалтгаан нь бол хүн байдаг. Тэгэхээр өнгөрсөн одоо 27 жилийн хугацаанд бол манай энэ боловсон хүчний бодлого бид нар валюктай ажиллаж Монгол улсаа хөгжүүлж чадсангүй гэсэн юм төгөлд хийж байгаа. За, манай гишүүд бол маш тодорхой асуултуудыг асуусан. Тэгэхээр би давхцуулахгүй надны хідэн асуудал. Би цогоо дараагаас асууя гэж бодож байгаа. За, та ингээд төрийн албаны зөвлөлийн дараагаар ажиллаж байгаа. Сүүлийн үед нэг баг үрдүүлнэ гэдэг нэг юм. Ямар ч. За, энэ баг үрдүүлнэ гэдгийг энэ хуулийн дээр нь яаж орсон байдгийг та ярин юу гэж бодож байна? Баг үрдүүлэх нэрэн дор Монголын төрийн алба гэсэн мэддэгтэй чадвартай ийм хүмүүсийг одоо үзэл бодлоор намын харьяалаар нь халдаг. Энэ бол одоо тийм нуугадах юм бол байхгүй. Энэ баг үрдүүлнэ гэдгийг бол юу гэж ойлгож байна? Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь бол одоо манай энэ засаг захааны нэг сумуудаар бол үндсэндээ ажил байхгүй. Төрийн албан хаагчид, за, хөдөө хэдэн малтай хүмүүс байгаа. Бүгд ажилгүй байгаа. Сая одоо Захван аймгийн нэр Эдэр сумд маш харамсалтай гэрэг гарсан. За, өөрийгөө шатаасан гэрэг гарсан. За, танаа салбар зөвлөлөөс сонгон шалгаруулт зарласан гэсэн тийм сонидоор мэдээллийн хэрэгслээр гарсан байсан. Энийг татчихвч үзсэн үү? Энэ юунаас болоод энэ хүн бие шатаваа? За, энэ хоёр дахь асуудал энэ байна. Гурав дахь асуудал 2002 онд энэ хууль батлагдаж, төрийн албаны тухай хууль батлагдсан. 2008 онд шинжлэгдсэн. Энэ хуулиар за, би андуураагүй бол одоо энэ төрийн албаны зөвлөлд их том эрхүүд олгосон гэж бодож байгаа. Тухайл бол одоо удирдах ажилтны хууль бус шийдвэрийг хүчингү болгох гэж байна. Та энэ ажил авснаасаа хойш сүүлийн одоо 5 жилийн хугацаанд төрийн албаны зөвлөлийн хууль биш томилгоо, хичнээн томилгоог одоо хүчингү болгосон бэ. За, мөн одоо шударгуш одоо ийм томилгоог зогсоох, хууль бус томилгоог зогсоох гэсэн одоо энэ 2008 оны одоо өөрчлөлтөнд бол байх, хуулийн өөрчлөлтөнд бол байгаа. Гэчнээ хууль бус томилгоог зогсоосон бэ гэж. Дараагийн асуудал энэ үр дүнг санхүүжүүлэх чиглэлээр одоо юу хийж байна? Бид нар шим бол дандаа тайлан, рефрат одоо цалинж явуулдаг. Үр дүн одоо үнэхээр үр ашигтай. Батмур гүшүүнд 1 минут өгье. Үр ашигтай ажиллаж байгаа энэ ажилтнуудыг шагнах чиглэлээр одоо энэ шинэ хуулинд урамшуулах чиглэлээр ямар ажил, ямар одоо асуудлууд энэ шинэ хуулинд орсон байна гэж. Энэ төрийн албанд одоо нэг орчуул одоо нас барж яаж эсвэл хулгай хийж одоо шүүхээр одоо буруутан тогтоогч яаж ингэж чөлөөлөгддөг. Үнэхээр одоо энэ төрийн албан хашаа явж байхад үнэхээр ажил тэнцэхгүй хүмүүс байдаг. Тэгэхээр энэ тэнцэхгүй хүмүүсийг одоо халах чиглэлээр юу байна? Хоёр удаа нэг шалгалт аваад хоёуланд нь муу авбал одоо төрийн албанаас алж болно гэснээр заалт байгаа. Энийг шинжлэх чиглэлээр одоо юу хийгдвэ гэж. Энэ одоо шинэ хуулинд одоо юу байна гэж. За, энийг тогтох сурн одоо гишүүн бас хариулж олноо. Эхний 2-3 асуултандаа би төрийн албаны зөвлөлөөс дараагаас хариулт авъя.
Там бочерк шум, сухтасой.